Сайн байцгаана уу та Балер өдрөг подкастын Окоди Ори Experience-ийг сонсч байна. Өнөөдөр хүм болгон өөрийнхөө хүсэж буй тэр мөрөөдлийг биелүүлэх, тэр хүсэж буй амьдралыг бий болгох бүрэн боломжтой гэдэгт итгэдэг хүн байна. Тэр энэ подкастерыг дамжуулж би яг тэр мөрөөдлийг бий болгох, яг тэр амжилтыг бий болгох өөртөө болон иргэн тойрны хүмүүстэй харж буй сургамжууд, туршилтуудыг та бүхэнтэй хуваалцахыг зорддог байна. Засаа мэтхэн бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд Окоди Ори Экспириенсийн дараачийн шин дугаарыг эхэлж байна. Өнөөдрийн сэдэв: би аимхай хүн. Тийм ээ. Би саяхнаас өөрийгөө ямар аимхай хүн юм бэ? Ямар зориг муутай хүн юм бэ гэдгээ ойлгож явлаа. Яаж гэдгийг хэлээ тайлбарсан дээр баг гэж. Тэгээ би энэгээр юу ярих гэдэг юм бэ? Би саяхнаас хэрвээ та миний инстаграмыг дагдвал Окоди гэдэг инстаграм дээрээ энэ онд уншсан өөртөө таалагдсан 5-5 гэсэн үнэлгээтэй номнуудаа танилцуулсан байгаа. Тэгээ тэрэн дотор нэг ном, бүр яг нэг тодорхой ном, Джерри Колона гэдэг нэртэй намайг одоо коуч хийж байгаа хүний коуч нь тасгалжуулагч хүн байдаг. Гэхдээ юу, спортын тасгалжуулагч биш. Одоо амьдралын тасгалжуулагч, амжилтын перформансын тасгалжуулагч гэж ойлгож байна. Тэр хүний бичсэн Reboot гэдэг номыг уншсан. Тэгээ тэр номны өгнүүд миний зүрхийг яг өөртөө яг зүрхийн маань зохиод яг сонсоход хэрэгтэй байсан өгнүүдийг хилээд тэгээд намайг үсэрлэл маань алгацсан гэж болох ба. Амьдралд нэг заримдаа нэг тийм номнууд хүний амьдралд гарч ирдэг шүү дээ. Би ойр тэгж номоор нэг номоор тэгж алгадуулж байгаагүй. Тэгээд энэ ном намайг бүр өөртөө болтол алгацсан, цогсон, унахсан гэдэг хатад руу зогсон те тэгэн нокаут хийс. Тэгээ Джерри Колонагийн номыг уншсан дараагаар би Джерригийн багш нарыг нь бас судлаад 3 багшийг нь олж авсан. Нэг нь болохоор Паркер Джей Палмер, нөгөөх нь Пима Чодрон, гуравт нь Шэрон Салсберг гэдэг 3 байгаа. Энэ 3 гуруулаа Джерритэй адилхан эднэр буддизмын багш нар. Тэгтээ ярьж байгаа зүйлүүд нь илүү буддизм гэхээсээ илүү хүний хөгжил, хүний амьдрал, хүний амьдрах арга барилын тухай ярьж байгаа зүйлүүд байна. Тэгээ Джерри болон Шэрон, Паркер, Пемагийн хэлж байгаа нэг зүйл нь болохоор хүн гэдэг амьтан зоригийн бидгээд өөрсдөө хэлсэн зүйлийг ийм үг рүү шилжүүлж сүлүүд хэлээд байгаа. Тэрний үг гэхэлэр зориг гэдэг зүйлийн хамгийн дээд хувилбар бол өөрийнхөөрөө үнэнч байх явдал юм аа. Өөртөө үнэнч байх гэдэг бол хамгийн их зориг шаардсан зүйл байдаг юм байна гэж. Тийм ч болохоор би хэлж байгаа зүйл нь би их аимхаа хүн юм байна гэдгийг ойлгож байна. Би яаж тэрийг ойлгож авсан бэ гэхлээр би энэ багш нарын заасан аргаар би өнөөдөр өөрийгөө нүүр тулаад өөрийгөө жинхэнэ хувилбараар суугаад үтсэн чинь ямар аамир, ямар их цогтддаг, ямар их трийг би өдөр болгон нүүрлж чаддггүй. Яагаад тэгэхээр би дандаа бусад хүмүүс юу бодож байгаа бол бусад хүмүүст яаж хүрэх үү, нийгэмд яаж үнэлэгдэх үү гэх мэтэр би бүх үйлдэлээ хийдэг байсан, бүх шийдвэрээ гаргадаг байсан юм байна гэдгийг ойлгож авсан. Тэг бас нэг ойлгож авсан юм нэг ихэнх хүмүүс яг тийм байна гэдгийг ойлгож авсан. Энэ үгийг хэлэнгууд би тань руу дайрч байгаа биш. Гэхдээ бодит байдал маань юу вэ гэхээр хүний дотор бидний үүсгэсэн маш олон хувилбарууд байдаг. Ихэнх хувилбар нь бид нэг жоохон байхаас хойш гэр бүлийнхэн нийгмийн дотор үүсгэсэн око чи гадаад ертөнцид ийм хүн байж байх юм бол ийм хүн хүнийг хүмүүс үнэлдэг, ийм хүн хүнийг хүмүүс хайрладаг, ийм хүнийг хүмүүс дагдаг, ийм хүн нийгэм амжилтанд хүрэх гэсэн дүрмүүдийг бид нарт багаас мэн иргэн тойрны нийгэм хүмүүс өөр хүмүүс шингээцсэн байдаг. Тэгээд бид нар бүгдээрээ маск кинон дээр гардаг шиг гадуураа нэг маск юмсан явж байдаг. Шин санаа ш. А миний нэг ойлгож авсан зүйл нь юу вэ гэхээр
хүн гэдэг амтан угаасаа л тийм нэг өөр маск өмсөө, тэгээ бас нэг өөр нэг хөлбөр гэж байгаа бол бид нар уул нь бол тэр хоёрыг хослуулаад нийнийнд нь надад ийм маск байгаа. Тэгээ зарим үедээ би өөрийнхөөрөө байх үед яавал яасан бэ гэдэг асуулт байна. Харамсалтай нь өнөөгийн нийгэмд ялангуяа ийм өндөр холбоостой бүх мэдээлэл ийм нээлттэй болсон цагт тэр маскны дүр төрхийг бид нэр дэндүү тов ойлгож, дэндүү чухалчилж, дэндүү дахин дахин батлаж бидний толгойд нүцснээс болоод бид нар нөгөө нэг жинхэнэ хувилбартаа шилчхээ заримдаа мартаа, маск авахаа заримдаа мартаад байдаг. Яа тэлэр масктай хувилбарын зөвшөө гэдгийг дахин дахин нийгэм бид нарт ийм ч байх ёстой, ийм ч байх ёстой, ийм ч байх ёстой гэж хилэнгууд буцаага тэрний эсрэг байгаа буюу ихэнх тохиолдолд эсрэг байгаа тэр хувь хүний чинь хувилбар айгүй хангалттай биш. Дутмаг, эмзэг, аймха. Дандаа хүлэн зөвшөөрөхдгийг хүсэж байгаа. Тийм хувилбар байдгийг нь олж хараад тэгээ бид нар тийм хувилбар руу орхоосо айдаг. Бид нар бүгд тэр маскийг авахасаа айдаг болчихсон. Масктай байх юм бол бид нар хүлэн зөвшөөрөгддөг, хайрлагддаг, хүчтэй, зоригтой, нөгөөтгөл сошиал медиа болон эргэн тойрны амьдралд байгаа тэр л нөгөө амжилттай хүний дүр зураг, аз жаргалтай хүний дүр зурагт нийцсэн хуурамч хувилбараар бид нар байж болоод байдаг. Тэгж байхаар яадгийн өвдөхгүй шттэ. Тэгж байхаар яадгийн бид нар хэцүү зүйлтийн нүүр тулахгүй шттэ. Бид нар дүр эсгэж яваад байж болж байгаа. Тэг өнөөдрийн подкаст жоохон хүн сэдв рүү өнгөрсөн подкаст айтлын энэ хоёр подкаст маань жоохон хүн сэдв рүү орж ахшгүй. Тэгтээ өнөөдөр ойрын хугацаанд миний уншиж буй сурч буй зүйлүүд энэ болохоор ингээ та бүхэнтэй айллахаар тийм үнцгэсээ ярих гэж хичээдэг шүү. Тэгэхээр хэрвээ жоохон хүнд байгаад байвал уучлаарай. Хүнд байна уу? Санал бодлоо хэлээрэй. Комментсд нь бичээрэй. Эсвэл над руу Instagram юм Facebook-оор хэлээрэй. Guys. Ака дэндэ хүнд юм яриад байна болоо энтер гэж байгаа бол санал хэлээрэй. Гэтэ миний бодлоор хэрвээ бид нар энэ зөвлөдөг энэ үнэн чинь жоохон хатуу юм шиг сонсож байгаа энэ үгнүүдийг хэдлээ хоорондоо ярихгүй бол өөр хүмүүс ярихгүй байна. Бид нар энийг хангалттай сонсохгүй байна гэж бодож байна. Тэгээ тэрнээсээ болоод хамгийн гол нь бид нар өөрсдийнхөө амжилтыг боогоод байна, өөрсдийнхөө эрүүл мэндийг боогоод байна, өөрсдийнхөө аз жаргалыг боогоод байна гэж бодож байгаа болохоор би энийг ярих нь зөв гэж бодож байна. Тэмчлэл жоохон гүнзгий ороод байгаа шээ. Би ягаад өнөөдөр өөрийгөө аймхаа хүн юм бэ гэж хэлээд байгаа юм бэ гэхлээр би тэр маскыг тайлахаас айгүйх айдаг юм байна гэдгийг ойлгож авсан. Тэгээ би бүр тэр маскыг зүүгээд бүр үнэхээр сайн сурцсан. Миний маск бол айгүй сайн маск. Айгүй амжилттай маск. Би тэр маскыг дандаа тайлдгүйш тайлдаг байсан үед байдаг юм л. 100% найддаг. 100% итгэдэг намаа миний арыг даасан гэж хэлж болох. Яг жинхнээсээ гэртэй байх үедээ. Яг жинхнээсээ аюулгүй, өөрөө би энчээ, энэ хүнтэй аюулгүй гэж бодсон газар би маска тайлдаг байсан юм л. Гэтэ тэр үжилж гар хэрвээ 24 цаг гэж байдаг бол, цаг гэж байдаг бол би тэрэн дээр хизээч миний маск тайлсан хугацаа нь хангалттай биш юм байна гэдгийг ойлгож байна. Би ихэвчлэн масктайгаа амьдрах гэдэг. Яа гэвэл би маска тайлчих юм бол миний бодит дүр төрхийг, миний дутмаг байдлыг, миний чадварлаг биш байдлыг, миний зоригтой биш байдлыг, миний тэр эмзэг хувилбарыг эргэн тойрны хүмүүс мань харж, нийгэм харж. Тэгээд бид нар харахаараа яах вэ? Намайг хүлэн зөвшөөрөхгүй. Бид нар харахаараа яах вэ? Намайг хайрлахгүй гэдэг айцаар хөтлөгдөв. Маска бид нар хангалттай тайлдгүй, би илүү хангалттай тайлдгүй байсан юм байна гэдгийг ойлгож. Тэгэд би өөрийгөө аймхаа хүн юм байна гэж хэлж. Гэтэ мэдээч хэрэг яа харахгүй балеро өдөргөл хүн болохоор. Тэний гоё мэдээж авсан зүйл миний энэ балеро өдөр гэж яриад байдаг зүйл маскын дэвш өөртөө байсан гэдгийг бас ойлгож авсан, харсан. Тэг миний нэг ойлгож авсан зүйл нь юу вэ гэхээр би маска тайлчихвулч гисэн. Юу ч болохгүй мэн, аюулгүй мэн, болох юм байна, амьдрах юм байна, аз жаргалтай байж чадах юм байна, амжилтанд хүрэх чадах юм байна гэдгийг би ойлгож авсан. Яа гэвэл миний амьдрал миний төлөө гэсэн олон хүмүүс байна.
Яадгүй л миний амьдралд хангалттай аз жаргал хайр гэж байгаа. Ил тод байдгүй санагдах. Ил тийм ил тод харагдахгүй гэж мадгүй гэдэгтэй тэнд байгаа. Яадгүй л намайг хүлэн зөвшөөрөх нийгэм хүмүүс иргэн тойронд маш их байгааг ойлгож авсан. Масктай маскгүй. А тэгээд хэрвээ тэр би гэдэг жинхэнэ маскгүй хувилбар маань өнөөдөр жоохон дутмаг байх юм бол би тэр дутагдталтай зүйлийг нэгт хүлээн зөвшөөрөөд нэгт хайрлчаад хоёрт болохоор тэрийг сайжруулж болно гэдгийг бас ойлгож авсан. Тэгтээ маск ашиглахгүйгээр. Боё би өөрийнхөө бодит хувилбарыг тэр маскны хувилбартай адилханаар үнцэнтэй болгож болох юм байна гэдгийг ойлгож авсан. Хийж болдог. Гэхдээ тэрийг хийх бол эхлээд маскгүй хувилбараараа амьдрах сурах хэрэгтэй. Эхлээд маска зүүхгүй байж сурах хэрэгтэй. Тэгээ тэр яг тэр алхам бол өстой. Маш их зориг шаардсан. Хэрвээ зориг гэдэг үгэн дээр үгний одоо хамгийн том хувилбар нь гэх юм бол өнөөдөр амиа өгч байгаатай яг л адилхан. Яг л та маска тайлж яах гэдэг чи та амьдралаа өгч байгаа л гэсэн үг. Тэгэхээр хэрвээ эхлээд маскгүй болж сурахын тулд би л амьдралдаа өөртөө ойрд мэдэрч байгаагүй хэмжээний зориг гаргах ёстой мэн гэдгийг ойлгож авсан. Тэгээ хамгийн харамсалтай нь юу гэхээр би маска дөнгөж тайлаад өөрийн мэдлгүй нэг жижигхэн ярианд ороод нэг жижигхэн имийг хараад нэг жижигхэн хүмүүс юм зогсонгоот өөрийн мэдлгүй тэр маскыг дээрээ тавьчихсан л байт юм нүүрнээр буцаагаад. Бид нар бүр тэр маскгүй байж чаддгүй болсон. Бид нар бүр тэр маскыг бүр байнгын байнгын өмсдөг болсон. Тийм ч болохоор тэрийг тайлна гэдэг бол маш их зориг, маш их анхаарал, маш их сэрүүн байдлыг шаарддаг юм байна гэдэг ойлгосон. Өмсөд байгаагаа мэдгүй би өмссөн байх шүү гэдгийг анзаарахын тулд бид нар нөхцөл болгонд гүнзгий амьсгал аваад зүрхээ сонсч байж л тэрийг мэдрэх юм бэл. Тэгээ тэр чинь сэрүүн байж ажил бид нарт. Матрикс канон дээр яг л гардаг шиг тэр нөхцөл байдал чинь яг л бодит шүү дээ. Өөрийн мэдгүй тоглоомн дотор орцсон байж дээ. А тэгвэл би өнөөдөр улаан эмийг авч явахын тулд би сэрүүн санаар саргаг байж ажиж энэ чинь улаан юм байгаа юм шүү гэдгийг мэдж байж л байдаг шүү дээ сэрүүн байх. Нэг гой мэдээ хэлэх гэхэд сэрүүн байгаад маск аваад эхлэнгуй төрөвчийг хэлж байгаагаар юм сайжирч болдго юм бэлээ. Үхэхгүй юм бэлээ. Хайрлагдах юм бэлээ. Хүлэн зөвшөөрөгдөх юм бэлээ гэдгийг аюулгүй юм бэлээ гэдгийг нэг тойлго авчингууд амархан болдго юм бэлээ шүү. Одоо миний амьдралын нэг том зорилго бол өөрийнхөөрэ байх, зүрхээрээ байх. Байнгын яг бодит око гэдэг хувилбараар байх гэдэг том зорилго. Тэгээ энэ зорилгыг биелүүлэхэд надад магадгүй олон жил хэрэгтэй. 100% маскгүй амьдрахад надад олон жил инэрүү зүтгэл, хичээл зүтгэл, давтлаг, анхаарал тавих ёстой гэдгийг би мэдэж байна. Тэгээд би тэр хөдөлмөрийг хамгийн гол нь хийхэд бэлэн байна. Тэр хөдөлмөрийг хийхэд надад хэцүү байх уу? Маш хэцүү байна. Гэхдээ би тэрийг хийхэд бэлэн байна гэдгийг өөртөө хэлж байна. Тэгээд тэрэндээ итгэж байна. Яа гэвэл бидний ирээдүй өөдрөг байна гэдэгт надад тэр итгэл гэдэг. Тэгэд ярахаараа би тун утахгүй. За магадгүй тун утахгүй ш. Би ер нь нэг тодорхой хугацааны дараа зоригтой хүн болно гэдгийг мэдчихэ. Би аль хэдийн энийг давтаж эхэлснээс хойш аль хэдийн арай илүү зоригтой хүн болж хувирсан. Арай бага аймхай болж хувирсан. Миний айгаадсан зүйлүү тийм айгаад ахаар зүйл биш юм дэжтэй гэдгийг ухаарсан болохоор зарим айц нь алга болж эхэлсэн. Тэгээ нэг хэлж байгаа шалтгаан таа ч гэсэн тэгж болно гэдэг хэлж байгаа ш. Одоо би илүү зоригтой байх болно. Тэгснээрээ би жинкнээс өөрөөр болч хүрэн. Тэгээд ирэнгууд би өөрөө байглаасаа байгаа надад байгаа давуу талуудаа, надад байгаа чадваруудаа би хурцлах болно. Тэгээд би нийгэмд жинкнээсээ юмыг олж хараа, жинкнээсээ аац жаргалыг олж харгал, жинкнээсээ тайван байдлыг би болгосноороо би өмнөх подкаст дээр ярьсан тэр сэтгэл зүйн бүх асуудлууд дээр хамаагүй ирүүлэр хандаж чадна. Би дахин шархлааг амьдралдаа үүсгэхгүй тийм нөхцөлийг бүрдүүлж чадна. Яа тэгвэл би үнэнч байж байна. Би таалагдахгүй зүйлээ таалагдахгүй байна гэж хэлнэ. Хэдий тэгж хэлэх нь миний иргэн тойрны хүмүүс таалагдахгүй байгаа ч гэсэн.
би үгүй гэж ботсон зүйлээ миний эргэн тойронд байгаа 10 хүн тимчтэй гэж ботсон ч гэсэн би өнөөдөр өөрийнхөө зүрх сэтгэлдээ үнэн ч байх тэр сонголтыг хийж чаддаг болно. Тэгээд ирэхээр би миний зүрх тайван, миний зүрх эрүүл байх болно. Миний сэтгэл зүй өөрөө үнэн ч байх болно. Тэгээд ирэхээр ирээдүйн шархлалт, ирээдүйн дотоод дайн, зүрх тарихны хоорондын дайн гэдэг зүйл байхгүй болж эхэлнэ. Миний тарих, миний зүрх адилхан үгийг хэлдэг, адилхан үгийг ойлгодог, адилхан зүйлийг сонсдог, адилхан үйлдэлийг хийдэг болонгууд би хамаагүй амжилттай хүн болно гэдэгт итгэж байгаа. Одоо би бол маш амхаа хүн. Гэхдээ би ойртоо зоригтой хүн болж өөр. Яагаад гэвэл би тайван байхыг хүсэж байна. Яагаад гэвэл би амжилттай байхыг хүсэж байна. Яагаад гэвэл би балер өдрөг болохыг хүсэж байна. Таа ч гэсэн чадна. Бид нар бүгд дээр чадна. Alright guys. Дараагийн гүнзгий подкаста ингээд дуусгая. Санал бодлоо хэлгээ битгий мартаарай. Подкастын санаа би байнга хайжээд тийш шүү. Та айдгой сэдвийн санаа хэлвэл надад мэдээж ярмаар байгаа зүйлүүд байгаа ч гэсэн би бас буцаагаад та айдэд хэрэгтэй зүйлийг ярихыг хүсэж байгаа. Нэг ч гэсэн шин зүйлийг ойлгож аваасаа, нэг ч гэсэн шин зүйлийг сонсоо авчаасаа. Шин биш юм аа гэхэд хуучин зүйл дээр арай нэг өөр өнцгийг сонсоо авчаасаа гэж хүсэж байгаа болохоор энийг хийдэг гэдгийг ойлгож байгаа. Тэгээд тийм болохоор та айдын санал бодол чухал шүү. Бичээрэй. Instagram, Facebook эсвэл зүгээр л энэ подкаст сонсож байгаа платформынхаа comment хэсэгт үрхээ санал бодол гэж. Тэгээ шинэ зүйлийг хэлгээд төрүүчийн 2-3 подкастер би дурдсан санагдгийн. Тэгэхдээ би Instagram дээр нэг шинэ зүйл хийж гисэн байгаа. Тэр нь юу вэ гэхээр би энэ 2020 онд уншсан номнуудынхаа тэг өнөөдөр байдлаар нэг 4 ном болчихсон байна. Уншсан номнуудынхаа 5-аас 5 гэсэн 5 үнэлгээгээс 5 буюу одоо маш их таалагдсан гэсэн үг байна шүү дээ. Тэр номнуудынхаа тухай би нэг 10-аас заримдаа 18 минут хүрсэн тийм өөрийнхөө үзэл бодол, сурсан зүйлээ болон тэр номны тухай тайлбарсан видеонуудыг хийгээ эхэлчихсэн байгаа шүү. Тэгэхээр хэрвээ тэрийг тийм сонирхож байгаа тийм үзье яг юм бол надад таалагдсан 2020 оны шилдэг номнуудын видеонуудыг миний уншсан ном гэдэг байдлаар би оруулаад байгаа. Тэрийг Instagram дээр орж үзэж болох одоогийн байдлаар 4 номны видео, 5 номны видео оруулсан байгаа юм байна. Окей. За баярлалаа. Бүгдэнд нь амжилт. Дараагийн подкастаар уулзъя. Thank you.